Hello guys. За, бидний үзсэн бичлэгэндээ орохоос өмнө нэм хэлье. За, тэгээд you guys та лайк болон sub аа дараарай. Тэгээд тэгээд онцгой юм байхгүй мөн дөө. Тэгээд өнөөдөр бол гоё юм барих байгаа. Одоо тэгэнгээс блокуудаа зөвлүүлчихье. Энд Миний авсан. Тэгээд өө чүн тэгээд хариулах юм байхгүй юм байна. За, тэгээ өнөөдөр бичлэгэн дээр бол нэг онцын нэмдэг юу ч бариагүй байгаа би. Одоо сайхан нэг бичлэгэн дээр нэг гоё юм юм барьж тэ нэг гоё уран бүтээл хийнэ. За, одоо юу хийх вэ гэхээр одоо тэгээд нэг сан бодож модсон байхгүй. Өмнө бичлэгнүүд дээр нэг энэ минь чинь юм юм барина гэдэг байгаа шиг байсан. Тэгээд энэ минь чинь юм барья дөө одоо. Юу ч юм агуу байсан. Агуу юу болохгүй. Агууг бас нэг байр байшин болгочих юм уу? Ха яг юу та гайхаж магадгүй, нэг удаан бичлэг орохгүй ч магадгүй. Удаан бичлэг ороогүй байх. Уус аргагүй те би залхуу хүрээд ч гэх юм уу. Одоо энэ ийм. За, юу ч барих би мэдэхгүй байна үүнд өөр. Та гоё ингэ лайк бол sub аа дараад гоё юм юм манай үзэж мэдээ уг нь бол гоё бичлэг хиймээр. Тэгээд нэг их үзэл дээрс subscribe орж ирэхгүй болоо тэгээд жоохон subscribe аваад тэгээд одоос бичлэг хийж эхэлж байна. Тэгээд одоо онцыг ярих юм байхгүй. За, одоо нэг гоё нэг одоос нэг гоё идэвхтэй явж эхлэх ухаа. Зуны амар тэгээд гоё бичлэг хийх байхаа гэж найдаж найдаж чинь юу нэ яа за. Тэгээд та бас мэддэг бол нөө би бас нэг дахиад нэг аккаунт нээсэн байгаа. Казуми Music гэдэг бас нэг аккаунт нээсэн байгаа. Тэгээд тэр аккаунтыг маань юу бас sub дарж дэмжээрэй. Тэгээд тэр аккаунтаас sub маб дарснаар дахиад гоё гоё бичлэгнүүд оруулна тийш. Music гэхээр энэ дуу муу гэдэг тиймэрхүү л байна. Гэхдээ яг үнэндээ би дуу чадахгүй байна. Тэгээд нэг гоё дууны холбогдолтой нэг гоё юм хийлээ гэж бодож байна. Юу за одоо яг энэ суваг дээр л анхааръя гэж бодож байна одоохондоо. За, тэгээд нэр би нэр өөрийнхөө нэгэн утгыг судлаад үзсэн чинь нөгөө юу Омни гээд нэг бас юм нэг Google киноны баатар ч гэх юм уу, нэг муу бодлын дүр ч гэх юм уу, нэг тийм юм байд юм шиг үлээ. Тийм анимэрхүү ч юм уу. Тийм дүр байд юм шиг үлээ. Биш казуу Омни гээд тийм дүр байд юм шиг үлээ. Бас тэр ч би бас их гайхсан. Омни гээд бас юм дүр байд юм. За, баг өөр ярих юм баг болчихлоо. Яг миний юм бичлэг нэг жоох ая маяг байхгүй, нэг жоох уйтгартай байж магадгүй. Би нэг эдит чаддаггүй талдаа яа да. Тэгээ нэг юунд тэгээд нэр зарим хүмүүсүүдийг би ойлгохгүй юм. Сонин сонин хэлбэртэй байсан байна. Нэгэд жигэд бус юм нэг шампаарлцсан нэг байж байна. Ийш тийш ингээ явж муусан. Дэлимэри хаалга маалга нэг баг ийм юм хаалга байж байгаа. Ингээд дэлиж мэлээдсэн юм баг юу юм бэ, ингээ алц ийм хаалга байж байгаа. Тэгээ тэр өөр ингэж орж байна. Зарим хүмүүсүүд бичлэг нэг иймэрхүү алгатай гаргадаг байсан. Аа, тэгэл зарим хүмүүс бол юу бичлэг хийх гэж үзэж байгаа юм шиг байлээ. Магадгүй. За, тэгээ. Зуны амралт одоо нэг шалгалт өгвөл тэгээд баг зуны амралт баг болно дөө. Одоо нэг шалгалт өгөх дуусна. Түн яагаад энэ уул нэр гэж юм байшин барьж байгааг бас өөр ойлгохгүй. Ойлгодгүй. Юу скелетон юм. За, тэгээд хэтрүүлэн байр хэтрүүлэн байрлалт нэр хэтрүүлэн байрлалт гэж байна. Бас нэг хэтрүүлэн байрлалт. Нээрээ удахгүй нээрээ наадам болох юм шүү дээ. 6 сарын 1 өнгөрөөл бол бараг наадам юм. Ямар ийм хурдан өнгөрч байна. Яа, одоо удахгүй нэг мэдэхэд л 9 сарын 1 болох юм даа. Хоёр мэдэхэд бараг ингээд дундаа ингээд бараг төгсгөл болсон бас. Тэгээ гурав дахь мэдэхгүй бараг цэрт явах нь. Тэгэл дахиад нэг хэдэн жил өнгөрөөл бараг хүнтэй суух нас болох юм ааш. За. Дуусч дөө. Нэг хоёр 50 sub болж байна. 50 sub бүрлэхгүй stream хийж байна. Stream хийж үзмээр санагдав. Цаас бүр тийм юм орж ирнэ надад. Нээрээ надаас бас асуух гэж магадгүй намайг энэ модуудаа хаана суулгаад байгаа гэж. Тэгээд энэ суулгасан модуудаа нүүн хайж үзэмжтэй оруулаа. Тэгээд нэг өдөр муухан. Тэгээд оруулах байхаа гэж хэлье. Анх над C-ийн мод биш. Мод өөрчлөнө. Сайн сүнний Minecraft бичлэг явдаггүй байдаг юм. Тэгээд тэр өмнө Gremix яаж Minecraft бичлэг хийдгийг сая сайхан л үзсэн. Сая ч яриа бичлэг л та. Ерөөдөө бол Gremix-ийн Minecraft бичлэг үзэж бас гоё шүү дээ. Надад нэг зарим хүүхдүүд үзэж байгаа бичлэгийг харахаар нэг сонин сонин юм үзэнэ. Яа, би ч бар тэгж ил бар буруудахгүй. Одоо ингэ дүү үзэж байгаа юм харангуут тэгээд даа юм нэг сонин юм биетүүд үзнэ. Яг тийм нэг сонин биетүүд үзнэ. Тэр дотор бар Godzilla Godzilla бар явж байгаа шиг. Одоо нэг жоохон утаснаас нэг жоохон уйдж байгаа шиг байна. Ер нь би нэг ч гэсэн нэг жоохон утаснаас жоохон уйдаад байгаа шиг. Нэг тоглоом байхгүй. Өөр тийм нэг гоё тоглоом санаа орж нэг гоё тоглоом тоглоё гэж бодохоор бас нэг санаа орж ирэхгүй. Оо, би ядч юм. Нэг гоё юм, нэг гоё survival хийдэг нэг гоё тоглоом болж гоё байгаад байна. Тэгээд би нэг креативээр их тоглох юм. Би угаасаа арга би энэ надад creative mode-оор ингээл асуусан л да. Сая гэртээ юм барьдаг юу тийм юм сурсан чи харин юу байгаад survival чадахгүй. Ганцаараа сурах гэж чадахааргүй болтой. Тэгээд яг л гэж одоо зовлонгоо тоож би. Яа зовлонгоо тоож байгаа юм бэ? Зовлон чимшигтэй. За ингээ байшин маань ингэ дууслаа. Яаж чи. За яриан даалгавар барьчихдаг. Тэгээ энэ хоёроо жоох жижиг. Энийг жоох юу гаднах үзэмжийг гоё гоё болгоно. Юм яам сон юм бүлцэн байшин харахаар ингэ амар сонин харагдана гэдэг. Бүлцэн. За энэ ч муу гэж магадгүй хаа. Зүгээр би бүр цаасаа рефлексээр зүгээр тэгэлж юм. Нэг гоё. Яг ийм хэсгээр энэ хэсгээр гоё ийм гоё ийм. Үү барьж удахгүй царай л харж гингүй. Нэ хоолой жоохон сонин сонсогдож магадгүй. Жоохон мик цэг болохоор нэг жоохон сонин сонсогдож магадгүй. Аа тэгээ яванд тэг хөгжиндөө болондоо. За ингээ байшин ингээ ганцын барь баг энэ бүхэл бүтэн 10 минут юм шиг болчихдог юм. Тэчээ маань манай Waystone маань байна. Нүг чи юу амар юм. Аа шинэ mob байдаг юм. Minecraft гэсэн мэт юм гоё шүү. За тэгээд юу өмнөх бүр баг part 5 энэ юу мэдэхгүй би энэ хэддүгээр part би бүр мартчихжээ. Өмнөх юу нэтэй юм байж барьсан байгаа. Тэр үзэж амжиг бол тэрийг үзээрэй. Тэгээд ийм юм барьсан байгаа өмнө. Энэ ч бүр баг эпизод 1 нэг 2 мөр дээр баг барьсан санагдаж байна нэг. Тэгээд тэр доорх бас 3 мөр хавьцаа байдаг барьсан санагдаж. Энэ 4 мөр хавьцаа, энэ нэг 5 хавьцаа. Тэгээд тэр баг 6 хавьцаа юм ааш. Энэ одоо одоо би цөөх юм барьсан. Яа. За би энэ одоо яг ингэж энэ явуулж байгаа энэ season одоо дуусгах юм гэж бодож байна. 10 10 эпизод болгоод тэгээд өөр өөр тоглоом тоглолт юм гэж гэсэн санаа бас байна. Өөр тоглоом тоглолт юм гэсэн санаа. Дангаас Minecraft-а дагнаад байхгүй. Тэгээд энэ дотроо бас хөгжүүлнэ. Бас энэ дотроо бас хөгжүүлнэ. Энэ дотор ингээ хоосон болж байна. Тэр доорх морх яг доорх яг ийм нэг гоё crafting table тавьсан. Юу шараа вэ? Би бол түрхүү орж ирсэн юм. Я юу я. Нөгөө нэг мэдчихэл жил чимээг болцоод юм. Та ямар ямар YouTuber юм дэмждэг вэ? Би Хсор гээд Хсор гээд энэ YouTuber ер нь их дэмждэг. Гоё бичдэг дэмждэг. За хэтэрхий урт болчихлоо тэгээд энэ тэгээ энэ эпизодод дуусгах. Тэгээд лайк болон sub дараарай. Bye.